За байнгын орооны гишүүдээ энэ өдрийн мэндийг хүргье. За улсын хурлын дарга хүчирлийн санаачлагаар Монгол улсыг хөгжүүлэх 2026 оны чиглэлд мөн одоо засгийн газрын 2024-с 28 оны хөгжлийн хөтөлбөр дээр ногоо эрчим хүч тэр дундаа тархамал их өсрийг одоо хөгжүүлэх гэж заасан байгаа. Тэгэхээр энэ ажлуудыг одоо эрчимжүүлэх зорилготой одоо чиглэлийг өгөх ийм тогтоолыг улсын хурлаас гаргаж байгаа. Тэгэхээр энэ одоо тогтоолын хүрээнд ер нь одоо тархамал их өсрийг одоо 3 чиглэлээр эрчимжүүлэх шаардлагатай байна. Энэ чиглэл рүү ажиллаа гэсэн ийм одоо чиглэл өгж байгаа. Энэ 3 чиглэл болохоор нэгдүгüүрт нь бол айл өрхийн одоо тархамал их өсөр. Хоёрдугаарт нь одоо аймаг сумдын тархамал их өсөр. Гуравдугаарт нь одоо автомашиныг одоо цэнэглэх тархамал их өсөр гэсэн ийм одоо 3 чиглэлээр ногоо эрчим хүч тархамал их өсрийг хөгжүүлэх чиглэл өгж байгаа. Айл өрхийн тархамал их өсрийн хувьд та бүхэн мэдж байгаа сүүлийн үед ялангуяа одоо гэр хорооллын айл өрхүүдэд нарны панел одоо батарей халаагууртаа суйрлуулад яндангаа салгаад агаарын бохирдлыг бууруулах улмаар одоо хэрэглэгч маань илүүдэл цахилгаанаа шүлжээрөө борлуулад одоо орлого олох тийм одоо боломжийг бүрдүүлэх төслүүд бол нэлээд одоо олноор хэрэгжүүлж байгаа. Одоо эхнээсээ бол 3 жил болоод үнэхээр бид нарны панелаар нарны эрчим хүчээр бол айл өрхийг яндангаас салгаж болох юмаа гэдгийг бол ингээ харуулад батлаа явж байгаа. Гэхдээ энэ төслүүдийн хувьд яг одоогор бол ингээд хэрэгжүүлж байгаа тоон айгүй цөөхөн учраас нэг айлын хөрөнгө оруулалт харьцангуй өндөр байгаад байгаа. Хоёрдугаарт нь болохоор энэ одоо айл өрхийн тархамал их өсрийг шүлжээнд холбох асуудал бол нэлээд хүндрэлтэй байгаа. Одоо баг техникийн нөхцөл авах, зураг төсөл боловсруулах, одоо барилга угсралтай ажиллаа, одоо туршил тохируулахыг шалгуулах гэх баг 6 сар болж иж одоо шүлжээнд холбох гэд гэх мэтлэнгээр одоо маш олон хүндрэлтэй асуудлууд нэгдүгüүрт байгаад байгаа. Тийм учраас энэ одоо айл өрхүүдийн тархамал их өсрийн одоо асуудлыг бол ийм одоо цөөхөн тоогоор биш их хэмжээтэйгээр одоо хэрэгжүүлэх шаардлагатай байна. Ингэжээж одоо нэг айлын хөрөнгө оруулалт багаснаа. Ингэжээж одоо энэ одоо айлууд яндангаас салснаас одоо агаарын бохирдлыг бууруулахад үлдэж байгаа нөлөө маань маш одоо том зургаараа нөлөөлөл нь харагданаа гэдэг ийм одоо чиглэлийг үл өгж байгаа. Тэгээд үүн дээрээ бол аль болох одоо айл өрхүүдийн тэр жижиг оврын нарны тархамал их өсрийг болохоор шүлжээнд холбохдоо бол одоо маш хялбар байдлаар холбох шаардлагатай байна. Энтэй холбоотой тэр одоо журмыг шинчилж сайжруулах шаардлагатай байна гэсэн ийм одоо чиглэлүүдийг өгж байгаа. Дээрэс нь энэ одоо айл өрхийн тархамал их өсрийг одоо хэрэгжүүлэхэд одоо санхүүгийн дэмжлэг олон улсад санхүүгийн дэмжлэгийг үзүүлээ явдаг. Тухайлбал та бүхэн мэдж байгаа Австрали улс бол яг энэ одоо нарны панел айл өрхийн нарны панелаар бол дэлхийд хэрэгүүлдэг. Тэгэхээр Австрали улсын хувьд яадгүй гэхээр 30% дээр нь бол одоо санхүүгийн дэмжлэг олгодог. Өөрөөр хэлбэл одоо агаарын бохирдол үүсгэж байгаа одоо татвар дээрэс нь одоо тэр эрчим хүчээ хэмнэх шаардлагатай үр хүлээсээ одоо хүмүүс этгээдүүдийн татвар дээрэс нь одоо 1% татвар нийгмийн сайн сайхны төлөө зарцуулж байгаа татвар гэх мэтлэнгээр маш олон төрлийн санхүүжилтийг яг энэ одоо агаарын бохирдол үүсгэж байгаа айл өрхүүдийг яндангаас салгах дээрэс нь энэ тархамал их өсөр ногоон их өсрийг дэмжихэд ингэж дэмжлэг үзүүлдэг байгаа. Тэгэхээр энэ чиглэл рүү бас одоо санхүүгийн схем механизмыг одоо босруулах шаардлагатай гэдэг ийм чиглэлийг үл өгж байгаа. Айл өрхийн одоо тархамал их өсрийн хувьд. Хоёрдугаарт нь болохоор аймаг сумдын тархамал их өсөр. Тэгэхээр та бүхэн мэдж байгаа дөнгөж саяхан одоо Эрдэнэ тэд станцээр тасралт гарахад 8 аймаг 143 сум одоо цахилгаангүй болсон. Өөрөөр хэлбэл төвлөрсөн эрчим хүчний системээс одоо алс зайд байрлсан аймаг сумдын хувьд бол цахилгаан хангамжийн одоо найдвартай байдал маш хүнд байгаа. Жишээ нь энэ одоо Эрдэнэтэд болсон гэмтэл жишээ нь хэрвээ өвөл тохиолдсон бол одоо маш олон аймаг сумдууд хүлдэх хэмжээний тийм одоо эрсдэлтэй аваачиж байгаа. Дээрэс нь энэ одоо аймаг сумдын хувьд хүчлийн уналт бол асар өндөр байгаа. Одоо гишүүд ингээд орон нутгаар явхад хамгийн их одоо гомдол ерөөсөө эрчим хүчтэй холбоотой. Одоо ерөөсөө л нэг 220 вольт гэдэг хүчтэл маань бараг одоо 160-70 вольттэй байна. Гэрэл нэг одоо ялтоосын байдалтай байна. Энэ бол нөгөө урт сугамаар цахилгаанаар хангаж байгаа асуудал.
За тэгэхээр энийг одоо сайжруулах нэг одоо шийдэл бол ерөөсөө аймаг энэ сумын төвүүд дээр одоо дунд оврын чадалтай тархмал их үүсвэр, нарны панел, батарей. За тэгээд тэр одоо сүүлийн үед бол нарны панел, батарей маань өөрөө бие даагаад ажиллах боломжтой болсон. Өөрөөр хэлбэл 100 одоо ингээ аймаг сумаар явахаар одоо шугамн засвар орж байгаа гэдэг одоо хэдэн 7 хоногор ингээд цахилгаангүй сууж идэг юм байлээ. Гэтэл энэ нарны панел, батарей буюу тархмал их үүсвэрийг өөрөө бие даагаад ажилладаг учраас шугамн дээр засвар орох, за шугамн дээр тасралт гарахад яах нь төр хугацаанд тэр аймагуудыг одоо цахилгаанаар хангаад ингээ байж ах бүрэн боломжтой. За тийм учраас энэ одоо аймаг сумдын тархмал их үүсвэрийг хөгжүүлж аймаг сумдын цахилгаан хангамжийг найдваржуулах, за тэр одоо чадлын энерги алдаглыг багасгах зайлшгүй шаардлагатай байна гэсэн энэ одоо 2 дугаар чиглэл. За 3 дугаар чиглэл одоо та бүхэн мэдж байгаа. Өнөөдөр бид нар одоо түлш шатхууны хомсдолтой байна. За энэ дээр бол үнэхээр яалтч авахгүй бид нар хараат байдалд бол байгаа. За тэгэхээр одоо цаашдаа бол цахилгаан машин бол ерөн цахилгаан машиныг бид нар өргөн хэрэгжилж байна. Гэхдээ цахилгаан машины хэрэглээг нэг хязгаарлаад байгаа зүйл маань яалтчгүй нөгөө цахилгаан машиныг цэвэр одоо цэнэглэх байгууламж маань ер нь биднэрт бол нэлээд одоо ховор байгаа. За тэгэхээр цаашдаа бол бид нар энэ тархмал сэргээх тэрчим машины их үүсвэр дээр үндэслээд энэ одоо цэнэглэх байгууламжуудыг, цахилгаан машиныг цэнэглэх байгууламжуудыг за ялангуяа одоо энэ одоо логистикийн төвүүд, за тэгээд энэ орон нутгийг холбосон шугамуудын дагуу байдлаар ингээ байгуулах гэсэн ийм одоо чиглэл ингээ өгж байгаа. За тэгэхээр ерөнхийдөө ийм 3 чиглэлээр одоо ногоон эрчим хүчнийг хөгжүүлэх, тархмал их үүсвэрийг хөгжүүлж энэ одоо эрчим хүчний хараат байдлыг одоо бууруулах шаардлагатай байна гэсэн ийм одоо чиглэлийг өгж байгаа. Тэгэхээр ингээд та бүхэн маань энэ одоо тогтоолыг дэмжиж, за эрчим хүчний салбарыг одоо хөгжүүлэх, за ялангуяа одоо хэрэглэгчийн аюулгүй найдвартай одоо цахилгаан хангамжаар хангуулах, за дээрэс нь агаарын бохирдлыг бууруулах энэ одоо үйл ажиллагааг эрчимжүүлэхэд засгийн газрын одоо өгж байгаа үүрэг даалгавар буюу энэ тогтоолыг одоо батлаад цаашдаа хэдүүлээ хамтдаа хэрэгжилтэнд хяналт тавиад ингээ явъя гэж бодож байна. За ингээ баярлалаа.